За ерөнхий боловсролын сургуулиудын биеийн тамир спортын талбайг бусдад шилжүүлж зөвшөөрөлгүй барилга орсон асуудал маргаан дагуулсаар байна. Нийслэлийн хэмжээнд л хэд 160 гаруй ерөнхий боловсролын сургууль гадна биеийн тамир спортын талбайг байна. Нийслэлийн хэмжээнд төрийн болон ерөнхий боловсролын 275 сургууль байдаг. Үүнээс 160 гаруй нь гадна биеийн тамир спортын талбайг байдгийн ихэнхийнх нь гадна талбайг бусдад шилжүүлж барилга байгууламж барьсан байна. Сургуулийн гадна талбайг захирлууд нь багш нарынхаа нийгмийн асуудлыг шийднэ гэсэн нэр дор бусдад шилжүүлэн эзэмшүүлдэг байна. Бид нар нүдэндээ ингээ харахад маш олон сургуулийн гадна талбай байшин барилга болж өөрснийг бүгд мэдчихэв. Гэтэл зарим сургуулиудын захирал эрхлэгч нар бол тэр сургуулийнхаа газрыг өөрсдөө тэмцэж барьж авч үлдээд өдий хүртэл ингээ сайхан биеийн тамирын талбайтай ингээ авуулдсан байж идэг. А гэтэл зарим сургуулиуд нь гадаа сайхан талбайтай байсан түүх болж үлдээд аль хэзээний тэр нь орон сууцны байшин болоо хувирсан. Одоо тэрийг бараг мэдэх хөнгүү. Тэгээд одоо энэ биеийн тамирын талбайгүй гэсэн энэ 161 сургуулийн жагсаалтанд орцсон байж байгаа байхгүй. Тэгэхээр ажлын хэсэгт би давхар үүрэг өгсөн. Илүү нэг ажлын хэсгийг нарийн судлал гэдэг өөрөөр хэлбэл сургуулийн гадна талын спортын талбай байсан газруудын түүхийг бүр одоо 2000 он байна уу 90 гаруй он байна уу кадастрын энэ нөхцөл байдал ил болсон үеэс хавуулаад түүхийг гаргаж ирэх юм үүрэг өгсөн баг. Тэгээд нэг үйл ажиллагааг сунгасан. Эндээс бол бид тухайн спортын талбай олон 10 жилийн турш яаж өөрчлөгдөж хинж шилжиж орж ирсэн бэ? А хэрвээ тэр спортын талбай нь өөр газар руу шилжсэн бол хэдийн онд яг хэн захирлыг ажиллаж байх үед ямар компани руу шилжиж ингэж барилга байшин болсон бэ гэдгийг судалж гаргаж ирэх ийм үүрэг даалгавар өгөөд одоо ажилдаа орж байгаа. Тэгэхээр тухайн үед одоо сургуулийн газрыг бусдад хувилдаад магадгүй ингэж өгцөн. Тэгээд одоо өөртөө ингэж сайхан сэтгэл хангалуун явж байгаа олон захирлууд байгаа. Улаанбаатар хотын төрийн хэмжээний сургуулиудын гаднах талбайг бусдад зөвшөөрлөгүй олгох, зөвшөөрлөгүйгээр барилга байгууламж барих асуудлууд цөөнгөө байдаг. Үүний нэг тод жишээ нь нийслэлийн 13 дугаар сургууль юм. Миний баруун гар талд нийслэлийн 13 дугаар сургууль, зүүн гар талд зөвшөөрлөгүй олгосон газар харагдаж байна. Энэ газрын маргаан 2008 оноос эхлэлтэй юм. Нийслэлийн 13 дугаар сургуулийн биеийн тамирын гаднах талбай болох 6500 гаруй метр квадрат газрыг 2008 онд нийслэлийн засаг даргын захирамжаар Coinworld компанид эзэмшүүлжээ. Сургуулийн захиргаанаас шүүхэд хандаж, ингээд шүүхээс 2016 онд Coinworld компани эзэмшиж байсан 6500 гаруй метр квадрат газраас 5900 гаруй метр квадратыг хүчингүй болгож, тус сургуулийн эзэмшилд буцаах шийдвэрийг гаргасан ч одоо хүртэл газрын асуудал шийдэгдээгүй байна. Бол нь одоо газрын гишлэгэн гарсан. Одоо газар чөлөөлөлт хүсэлтэд гаргаа гэж байгаа. Хамгийн гол нь газар чөлөөлөлт хүсэлтэд гаргахын өмнө та энэ Coinworld буюу одоо энэ хойн эзэнгөө зөвшөөрлөгийг отон жаргал гээд хүн одоо гараж байгуулсан байгаа. Сургуулийн хойтлыг бүр буулгаад манай бас одоо энэ квадрат метр манай газарт орцсон байгаа. Тэгээ гараж барьцсан байгаа. Тэгээ ерөөсөө одоо ингээд уулзахаар отон жаргал гэдэг хүн гадаадд Америкт байдгаа. Би мэддэггүй. Би энэ гараж хариуцдаг хүн байна гэдэг нэг тийм хүн хань сууж байгаа. Одоо энэ тухайн үед шүүхтэлчсэн энэ утсын дугаарлуун зал ямар ч одоо дугаар тэр хаагдсан тийм дугаарууд байгаа даахгүй. Тэгэхээр одоо бидний газрын одоо кадастрын зурга цэг тэмдэг атгаад энэ хоёр компанидгаа зөвшөлдсөд энэ яг манай газар мөн одоо бид нар энэ дээр цэг тэмдэг атгамаар байна гэхээр за энэ 13 дугаар сургуулийн газар мөн энэ татхын зөв гэдээ хоёр талаас зөвшөлдсөвл цэг атгана гэдэг даахгүй. Тэгэхээр одоо энэ ямар хүмүүс ажиллаад байгаа эзэн холбогдчих нь хэн байгаа нь одоо тодорхойгүй. Урд нь байсан утас мутас нь ерөөсөө тодорхой биш байгаа даа. Нийслэлийн 13 дугаар сургуулийн асуудал бол ил гарч байгаа ганцхан жишээ юм. Үүний цаана ерөнхий боловсролын сургуулийн эзэмшлийн талбайг бусдад шилжүүлж зориултын бусаар ашигласан олон асуудал байгаа. Үүнийг нийслэлийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг гарган шалган нэгтэлж байгаа гэлээ.